Санаачлагч Чек Медиа агентлаг. За ингээ хил хамгаалах ерхий газар дээр ирсэн байна. Хил хамгаалах газар эндээс ингээ хөдлөх гэж байна. Хамтрагч хил хамгаалах байгууллага. Дэмжигч Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газар. Дэмжигч ерөнхий ивент тэтгэгч Хангай Construction. Ивент тэтгэгч Вүү. Одоо зайван үд мэн 30 гаруй градустай л насах. Ивент тэтгэгч Монгол улсын ламтар Борш. Энэ бол чанга байна. Замд бол жинхнээс нусаацтай нь бол одоо энэ цараймаар авах байх тусаа өнгөрсөн. Тэр өнөөдөр бол говийн сах ил шуургыг тусгай томилоод үлгийн ажиллаар хичттэйгээ хэлийн зургас дээр очиж сайхан үзчихэд ирлээ. Тэгээ мэдээж одоо энэ хорвоо ертөнцид хязгаарын цэг гэж байдаг бол их оронд маань бас хэлийн хязгаар гэж байдаг юм байна гэдгийг мэдэрлээ. Сэрээд No, it's gonna sound though. It's beautiful. Claro. Хамс. Соёл орг унтлаа. Сунтаарсаа. Цагийн манааны хүчинд л унтлаа. Хүтэн ч дээ. Сүнсэж авах үлээт. Энэ томч бас удаасдаг юм тий. Бараг 2 цаг. 2 цагаас одоо юм уу? 3 цагаас одоо. Шинжтэй хөлөө үзүр тасрах гээд. Рүүд. Тэгээ босч нэг юм томыг явчих тавьсан шүү дээ. Тэгээ буцаад унтсан. Тандчтай. Хан тэгж тий. Танаас тэгтээ сайхан унтах юм аа. Хүнжилтэж орчмоор санагдлаа.
гар хөл хийгээд халуун шатаад байгаа юм шиг л байна. Маа 70 ч өөдөөс харчаад бүр үнэгчлээ. Хөлдөж өгөхөөс ирсэн чи үнэгчлээ хам гэд. Амар дулаахан л удаж байгаа юм шиг байна. Яаж шүнийг давндаа гэж бодлоо. За одоо ингэ шууд хөдлөх байгаа. За. За өнөөдөр бол маш сонирхолтой өнгөрлөө. Цэргийн утаснаас хавлаа шууд тусгаад томилгоод бүлгийн одоо энэ тусгаагийн нэгсэндээ хувцсыг өмсөд гарах бас их тийм сэтгэлийн омгшилтой. За нэр яах гээд байгаа вэ те. Нөгөө муу хоёр дайн төрнө гэдэг шиг нэр яах гээд байгаа вэ. Тэгэл буу зэвсэг бүгдийг хагсаал ингээл мэдээж бүх юм бол одоо ингээл өдрийн турш болоод өнгөрөхөд бол одоо надад сэтгэл түлцсэн хамгийн сайхан одоо нэг торгон хэл гэдэг шиг торгон мөч бол одоо яг өмнө цэгийн оров гашууны бордлогоо дээр очиж хилийнхаа багнаас эд завах соёмбот хөшөөндөө ёслох өвгдээдсийн маань амиар сольж цусаар сольж ирсэн энэ сайхан газар шороо их нутгаа ээж аав шиг хайрлах хэвээр маа. Ингээд сайхан баялаг сайхан түүхтэй олон баатарлаг сайхан одоо хилчидтэй хил дээр байгаа нийт одоо хилчин ахлах офицеруудаа бүгдэнд нь бас энэ нэвтрүүлгийнхаа одоо боломж олдсон дээр чин сэтгэлийн бүр зааж гор. Аачлаа. Чин сэтгэлийн талархал илэрхийлмээр байна. Гахалтайс. Амар шуурхтай байсан. Тэгэхээр хилчдийн тэр өргөсөн дангараг, цэргийн өргөсөн дангараг гэдэг бол эх орныхоо өмнө хүлээсэн үүрэг хариуцлага гэдэг бол байгалийн ямар ч ширүү нөхцөлд байсан эх орноо алдшгүй дархан байлгана гэдэг энэ цэргийн дангараг гахалтай. Тэгээ бүх хилчдтэй бүх эрцэгүүдтэй баярлалаа. Та нар бол гайхалтай. Чигэн баатрч. Дураараа тэ өглөөний хилийн манай гадаа өглөө сэрэлтийн эсцээ дүүбэл 32-ийн 1 балжаа унтж байгаа сэрдэг. Яа саха буруу. Салж ясах тэр их тусдаг хүмүүс байна. Жинжингээ унтааг өнөр. Одоо яаж унтах гэдэг юм махраац явъя. Ямар гоё юм бэ? Одоо ерөнхийдөө бол мал үлчих цаг болж байгаа юм байна. Яг тэр үеэр нэрлээ. Тэгээ одоо ишгнүүд төлөө барьж авч жижиг өстэй хийчихэд тэгээ бог малаа бэлчээх юм. Тэгээ ямаа ихтэй учраас нөгөө ишиг ихтэй ганцхан хургтай байгаа гинэ. За барьсан ишгээ илүү ихтэй орчоод ишгнээс нь барилцъя. Энэ хөрөөх.
Хороо өгч гэнэ үү? За. Та хөрөнгөө юм дөө. Утахгүй. Хань ижлий чи аваад ир. Хай. Чичгэж. Болчихлоо. Хөөх ишээд. Мал. Нэг л нөгөө ишиг бүрийн баг дээр. Одоо амар хөөхөн байдаг. Хүний игдүү хүргэсэн, хайр хүргэсэн. Тэгээд нэг жоохон өвөр нь ургаад ирэхээр хоорондоо мөргөлдөж тоглоод. Тэгээд энэ одоо жижиг юм хатан зохион дээр хөөх ингээд дөрөв үлэр юм. Би өгсөж үсээд. За сайхан байна. Цагаагаар сайхан байна. Сэтгэл санаа сэргээ. Тэмээ унах үлээ та. Тэмээ юу? Унлгүй яах вэ? Тагшаа. Шид. Нөгөө мө тэмээ чи нөлөөдөг гэж шүү дээ. Өө сая тэмээ сансан багш тэгэхгүй. Тэмээ. Тэмээ гэж нэ. Ойрчин би мал дээр ирээсээ ирээгүй. Ялангуяа бог мал хонь хамаан дээр. Тэгээд ирээд малын бууц үнэрлэх. Тэгээ энэ үнэрийг та нэг мэддэг ч гэсэн амар гоё үнэ. Тэгээд биш нэг багдаа байж тэгээ мал дээр байсан чи. Тийм дурсамж сэтрээд аав ээжтэйгээ байсан сайхан хүүхднээс маань санагдаад ийм сайхан тийм өдөр байна да. Энэ бас нэгэ бодвол нэг хит тонцоо. Бараг бодлчууд ноолоор авах жишээ нь болцсон юм шиг. За надагш ярьлаа. Ер нь бол миний зорилго таныг амрах. За. Тэгээд би зөвхөн нөгөө хинтэйгээ Инхбатартайгаа 5-аас доош, за 6-аас доош хүний хоолнд бол хинч надтай юу ч ярихгүй гэдэг би үнэхээр ихтэй байдаг. Ойлтоо тийм. Онцгой. Үгүй. Онцгой байхгүй шүү дээ. Онцгой. Анх зэрэгтэрэл заа гэж хэлжсэн чи. Тий. Эхний нэг 7 хоног бол Заа гэсэн. за Ain't got no shoes, ain't got no money, ain't got no class, ain't got no friends, ain't got no schooling, ain't got no work, I ain't got no job, ain't got no money. And what have I got? Ингээд жижигтэй хоолоо амтлах хэрэгтэй байна. Тэгээд эсвэл орж ирээд юм эсвэл авч байгаа юм. Манай жижигэр таа хоолоо. Nobody can take away. За маань хоол ямар болсон бэ? Хин yes гэсэн бэ? Түгжээ. Гой хоол болж юу? Миний онжуурлаг гой яг үнээр хэлээ. Хин бэ? Өөрч. Маа туулаа гом. Хоол дажгүй. Зааш. Сайн ингээд цагийн манааныхаа хоолыг хийгээд тавьчих.
чиз сэргээ авна. Өөрөө бас эдэлцдэг байгаа гэдэг шиг. За. Нэг алга ташчихгүй. За таасан ба. Бодно. Тайзан дээр гарч ирсэн шиг тийм мэдрэмжтэй ялгах ташаа. За манай сайхан олоорой. Өстө сэтгэлдээ дэвсэж хийсэн шүү. Экватортэй. Мэдчихээ. Аа. Сэтгэлээ амтах чинь. Биш ингэсэн бохгүй юу? Би нэг гоё боломж олгоод хинт цуг тоогооч хийсэн юм чинь. Экватортай гоё мэдлэгээ дэвшүүлээч гээд эдүүлээ гоё хоолоо идчих та гоё мэдлэгээ дэвшүүлэх юм байна. Арга гэрийнхэндаа ч юм уу, нийт монголчуудаа ч юм уу. Түнгээсээ явж шүү. Яа, экватор дээр харин битээр хоол хийж явахдаа жиг алтан боломжийг ашигладаг шүү. Тийм. Аймгийн төвд байгаа. За ингээд Өвөрхангай аймгийн 12 хотод байгаа. Манай экваторын аав, ээж, ах トゥ, найз, нөхөд, амраг, садан бүх Өвөө. хайрт өвөө. Өвөгийн хөхтөө. Тий, өвөө. Өвөө юм хоёр. Өө за тэгвэл өвөө юм хоёртоо тий. Хүн цэргийн албаа сайн хааж байна. Сайхан хамт олонтоо. За одоо тэгээ өргөжлүүлээч. За. Өвөрхангай аймгийн 12 сумын төвд Арсентийн 8 дугаар амьдран сууж байгаа хайрт өвөө болон ээж тэгээд ихч дүүнэртэй хайртай шүү. Хүн цэргийнхээ эр цэргийнхээ албыг нэр төртэй сайн хааж байгаа. Тэгээд олон найз нөхдөд болж байгаа. Тэгээд цэргийн амьдралаа одоо тасч эхэлж байна. Бодохгүй шинээр дүүнэр ирэн тэнгууд одоо мэдсэн сурсан бүх юмаа дүүнэртэй зааж өгнө. Тэгээд намайг хүлээж суугаа гэр бүл болон найз охиндоо бүгдээрэнд нь хайртай шүү гэж хэлье. Оо нэ зөвхөндөө гэж бодом. За Өвөрхангай аймгийн 12 сумд суугаа ээж оюун эрдэнэ аав их төвшин эмээ бямсрынтэй энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд таньдаг мэддэг тэгээд Монголынхаа бүх ард түмэнд сайн сайхан аз жаргалтай амьдраарай гэж хүсье. За баярлалаа. Гоё гэж байна. За. Тулаа бүр гэж ер нь ховор нэр баг тий. Идэхэд болсон. Идэхэд болсон. Нэр юу? Төгж яаж хийж чадчих. Харин чи бүр За манай тулаа бүр. За ингээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд Өвөрхангай аймагт суугаа аав Нямасар ээж отгон чимэг Өвөрхангай аймгийн зүүн бэдэн суманд сууж байгаа. Эмээ отгон нийт ах дүүс бас Улаанбаатар хотод сууж байгаа. Миний хайртай гिच долгормаада энэ өдрийн мэндийг хүргье. Хүн маш сайн байгаа. Хүн та нартай маш их хайртай шүү. Удахгүй уулзахын ерөөдөө төвшүүлье. Баярлалаа. За нэг өдөр хүмүүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өвөрхангай аймгийн хар онд суугаа хайртай Батэрдэн хайртагч долгор сүр нартай хайртай шүү гэж хэлээ. Тэгээд нутгийнхаа хамт олон найз нөхөд хамаатанстай ах дүү нартай бүгдэнд мэндийг хүргэе. Биерцгийнхаа албан нэртэй хааж яваа шүү гэдгийг хэлье. Тэгээд бас Монгол Улсын үндэсэг дээр алба хааж байгаадаа их бахархаж байгаа гэдгийг бас хэлье. За баярлалаа. За зэгмэд хөөх штэ. Баярн да. За мэцгоноо энэ өдрийн мэндийг хүргэе. Өвөрхангай цугаа эмээ болон аав ээж ах トゥ, найз нөхөдөө энэ өдрийн галуулан баярын мэндийг хүргэе. Тэгээд хүн өмнө говийн намгун сумын цагаан дэрсний 247 дугаар салбарт эр цэргийн албаа сайн хааж байгаа. Тэгээд энэ олон сайхан ирчүүдтэй хамтаагаад их нөхөрх баяртай. Тэгээд та бүхэндээ юу сонсон 9 цаг өгсөл нь хүсэлтлэн бэлтгэл тоо гэдэг. Тэгээд Тэгээ газ дуулчих юм уу? нэг сайхан найзуудтай одоо дэмжих хэлүүлээ тэгээд дуулъя да. За тий за. Мөнгөийг осооч сэтгэлийн бороо найз минь дурсан чиг минь сануулан ээж эргэлдэн шуурал сайсгэн
Ор залуунасаа хийсгэж олон аавын хөвгүүд мөр зэрэгцсэн он жавгууд их орон минь амгалан байг эрцэргүүд алхаад марш их орныхон төлөө бүсгүй минь чиний төлөө халуун ам зүрхэндээ чин зорилгоо хадгалж аюул бүхнийг сөрсөө нар мандах зүг алхан аз жаргалтай амьдрал минь маргааши огтан Орсоо ус шиг амьдрал өнгөрөөч Оршрах тавилантай онжоо анд минь тэртэйхэн жилүүдийн итгэлээ тавьсан тэрри анд минь чамаагаан уулзах мөчтөө их хорны хамгаалан ба эрцэргүү алхаа маш их хорны хонтоо үсвэн чиний төлөө хадуунай зүрхэндээ чин зорилгоо хадгалж аюул бүхнийг сөрсөө нар мандах зүг алхан аз жаргалтай амьдрал минь маргааши